Зэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2012 онд нээлттэй хийж байсан Abraham Lincoln Vampire Hunter хэмээх аимшигын тулаанд уран зөгнөлт маш сонирхолтой муви байна. Манайхан Авраам Линкольн гэдэгэд өгдөн штэ нэг уст төрч Америкийн хэддэг чүлэдэ ерөнхийлөгч хар арьснуудыг боолын мөжлөгөөс гаргаж чөлөөлөөд одоо жирийн иргэд шиг амьдрах замыг нээсэн юм баггүй. Зас тэр яах вэ? Тухайн киног би амьдралдаа нэг л үзэж байсан. Тэр үедээ бол надад тун дажгүй фильм байна гэж бодогцсон. Ингээд оршилт олон юм нуршилгүйгээр өөрнөл рүүгээ орцгоё. 1918 онд Авраам Линкольн тэнэг бацаан байхасаа л хүн болгон тэгш эрхтэй гэж боддог байсан юмсан ч. Ингээд тэд хар байна уу, цагаан байна уу ялгаагүй гэсэн үг л дээ. Тариалангийн талбайн эзэн Джек Бартс хар арьстгүй Линкольны найз Уильямсыг зодож байгаа үйл явдлаар кино маань эхэлдэг. Эйб найзыгаа өмөрөн тэдний эсрэг тэмцдэгч гэсэн нусга бацаан хүчин мөхөсөн. Хүүгээ бусдад дээрлүүлж байгааг харсан Томас Линкольн нөгөө хүмүүстэй зодтолдог. Газрын эзэн тэдний энэ маргааныг тэр дарууд нь зогсоогоод Томас Линкольныг ажлаас нь халж түүнээс авах ёстой байсан өрөө яг одоо төлөөг шаардна. Мэдээж тийм их мөнгө аавд нь одоо байхгүй учраас Барц өрөөн арай өөр аргаар барагдуулахар шийддэг. Шүн болж бүгд унтаж байх үеэр Барц Линкольнд ирж ээжийнх нь гараа сазна. Хүүч энэ үед сэрүүн байж тааран бүгдийг ойроос харчихдаг. Үүний дараа хөөрхийн эмэгтэй хүн дээр өвдөж нэг их утгагүй нас барна. Эцэг Линкольн хүүдээ хандаж чи битгий дахиж тэнэг юм хийгээрэй гэж хэлээд Барцсаас өшөө авах талаар бодохгүй гэсэн амлалт авдаг. Цаг хугацаа өнгөрч Томас нас барахад 90 цент хүрсэн Линкольн хүүхэд байхдаа өгсөн амлалтаа зөрчиж болохоор болсон байна. Тэр шууд л хаанаас ч юм бэ нэг гар буу худалдаж аваад Барцыг хорооч ээжийнхээ гошөө авахар шийддэг. Тэгээд хүний аим хороохоос өмнө зориг орохын тулд бар орж 100 грам виски даруулгагүйгээр татаж орхино. Гэтэл түүний хажууд нэг нууцлаг нөхөр суурч таарх бөгөөд тэр өөрийгөө Генри гэдгээ гэж танилцуулдаг. Генри шин танилаа холоос хараад шууд хүн хороох гэж байна гэдгийг мэдсэн болохоор түүний араас дагаж эхэлнэ. Эйб ноён Барцын ажлын газар түүнийг хорохоор ирэхэд нөгөөтх нь нилээд учир битүүлэг хийдэг хүмүүстэй уулзаад зогсож байна. Линкольн нөгөөдүүлийг нь явахыг хүлээж байгаад Барцыг ганцаараа үлдэх тэр мөчөд бууган бариад түн дээр ирдэг. Манай хүн ч ямар ч эргэлзээгүйгээр нүдрүүн харж байгаад гохоо дарах боловч дуун шүтэнц шиг нэг анивчснаа унтарчихна. Линкольныг таньсан Барц шууд л манай залуу хөөж эхэлдэг. Залуу хүү түүнээс сухтаж өөртөө зай гаргаж байгаад бууган цэнэглэж амжин нөгөө хулгайчийн хаалгаар яг гүгэд ороод ирэхтэн нүдэнд нь буудаж унгаа. Гэсэн хэдий ч энэ нь Барцыг устгаж чаддгүй бөгөөд өнөөгч нь эсэргээр улам хүч орон мангас дүрдэн хуурж эбиг хацгаар дайрдаг. Гархарцгүй болсон Линкольныг баарнд танилцсан Генри ирж амийг нь аварна. Өглөө босоод Авраам өчигдөр түүнийг алхаа шахсан Барц вампир байсан байна гэдгийг Генригээс олж сонсдог. Зус сурагчдыг энгийн буугаар хорох ямарч боломжгүй гэдгийг шин танил нь түүнд хэлээд хэрвээ чи хүсвэл би чамд хэрхэн тэднийг цааш нь харуулах вэ гэдгийг зааж өгч болно гэсэн санал тавьдаг. Ингэснийхээ хариуд Генри чи миний өгсөн тушаал болгоныг биелүүлнэ. Тэгээд дээрэс нь ээжийнхээ өшөөг авах талаар мартаа гэж Линкольн хэлнэ. Авраам ч түүний энэ саналыг тэр даруйд нь хүлээн зөвшөөрөөд зус сурагчдыг хорох зөвшгээрээ мод хаагалдаг сүхийг сонгодог. Генри хэрхэн энэ зөвсгийг төгс эзэмшиж биеийнхээ нэг хэсэг болгож болдог талаар Эйбд харуулна. Тэгээд жаахан зааварчлага өгч байснаа чи хийгээд үздэй гэтэл Эйб ганц далаалтаараа л бүдүүн модыг тас завчиж чаддаг. Үүний дараа Генри жинхэнэ сургалтаан эхлэж харанх үед хэрхэн тулалдах, хэрхэн цус сорогчдыг хурдан хороох вэ гэдэг аргыг зааж өгнө. Үүнээс гадна манай хүн цус сорогчдын талаар бяцхан түүхийн хичээл ордог бөгөөд ингэхдээ тэр тэдний ахлагч хамгийн хүчтэй цус сорогч болох Адам болон түүний эгч Виддомо хоёрыг онцлон. Тэд хар арьс болоодыг өөрсдийн гол хүнсэндээ сонгож оройо болох нь найрлдаг. Линкольны гол зорилго бол тэнцвэртэй байдлыг хадгалж аль болох олон цус сорогч устгах. Ингэхдээ түнд ямарч найз нөхөд гэр бүл хайр дурлалын холбоо байхгүй. Сургалт дууснаа дараа Линкольн Спрингфилдэд очиж Джошуа Спид гэх нэг нөхрийн жижигхэн дэлгүүрт худалдагчаар ажилд орно. Ингээд хэсэг хугацаа өнгөрч байтал тэдний дэлгүүрт нэгэн үзэсгэлэнтэй эмэгтэй ороод ирдэг. Түүнийг Мэри Тод гэнэ. Эрим хоёр бибийнэ харсан даруудаа л хоорондоо таталцаад эхэлдэг. Тэдний дунд асаж байсан жижигхэн галыг Стивен Дуглас гэх нэгэн джентльменэр гаднаас орж ирэн тэник юм ярьж байгаад унтрааж орхино. Энэ өдрийн өрөө Линкольн Генригээс анхны даалгавраа хүлээж авна. Түүний устгах ёстой хүн бол Спрингфилдэд байдаг нэгэн эмийн санч бөгөөд манай хүн ямар ч эргэлзээгүйгээр сүхэн бариад ажилдаа орохоор тэднийх рүү явдаг. Эхний орлогоор Линкольн залтай цус сурагчийг устгах чадалгүй түүний өрхөнд орчихно. Өмнө нь энэ өрхөнд орж байсан хүмүүсээс Линкольн шал өөр төвчний хүн болохоор өрхнөөс ядах юмгүй мултарч анхны цус сурагчон амжилттай устгах чаддаг. Хатран ажилтгч One Expert
Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 мянган төгрөгийн бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийг бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Маргааш өдөр нь Джошуа Линк болон хоёрт нийтийн бүжгэнд оролцох урилга ирсэн байна. Манай хүнч энэ боломжийг овчноор ашиглан нөгөө бүсгүйтэйгэн харилцаагаан гүнзгий ирүүлээд авдаг. Үүнийхээ дараа Манай Баатар дахиад л ажилдаа гарч бас нэгэн өөр шумуулнаас энэ хормоог цэвэрлэнэ. Нэг удаа Мэри шинэ найз залуугаасаа шүн бүр хаашаа алга болчиход байдаг талаараас ухад Аурон түнд үннээр нь хариулдагч бүсгүй түүнийг үнэхээр сайн тоглоом шоглоом хийж чадах юм а гэд өнгөрнө. Өдөр өнгөрөх тусам хоёр хос бие биедээ улам гүнзгий татагдаж эхэлдэг. Энэ үед Линкольнд Генригийн хэлсэн ямар ч хайр дурлал байх эсгүй шүү гэсэн үг оройгоор нь орж хайртай бүсгүйгээсээ сайн дураараа салах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгоно. Хэсэг хугацааны дараа Гринфилдэд Барц хөл тавина. Тэр манай баатрын хайр дурлалын түүхийг олж мэдэн Мэригийн араас ангуучилж өөртөө боломж гарахыг хүлээдэг. Нэг өдрийн орой Линкольны ажилтг дэлгүүрт түүний багын найз Уильям орж ирнэ. Түүний хийдэг ажил нь эзнээсээ оргосон боолуудад туслах бөгөөд Уильямын энд ирсэн шалтгаан нь Линкольныг өөрийнхөө ажил татаж оролцуулах. Бор орч залуу хөлсний алуурчтаас зүгтэж явсан ч түүнийг хэсэг мартчихсан хуучны найзтайгаа юм ярьчихсан алхаж байтал баунти антрууд түнд рүү дайрдаг. Эйб хуучны найзтай энэ дэр туслаж чаддаг ч гэсэн зодон хийснийхээ төлөө дэд цагдаа нарт баривчлагдана. Харин дараа нь Мэригийн батлан даалтаар торны занаас мултардаг. Эрхчлөөтө босныхоо дараа Линкольн сүхээр биш үгээр шудраг бустай тэмцэж болох юм байна гэдгийг ойлгон улс төрийн карьераа эхлүүлэхээр шийдэн. Тэр энэ үйлдэлтэй тухайн үеийн том том улс төрчдийн тусламжийг авдаг. Хэсэг хугацааны дараа Спрингфилдэд Генри бас ирсэн байна. Тэр Линкольн дээр шууд л очиж Барцент ирчихсэн хайртай бүсгүйг чинь аавлах гэж шүдээ ирлээд сууж байгаа. Чи хурдхан түүнийг цааш нь харуулах хэрэгтэй шүү гэж зөвлөдөг. Энэрийн дараа Аврам хуучин тайсна ядах юмгүй олж очин амиг нь таслахаар араас нь хөөж байгаа. Өөрөн аюулд орно. Барц хэр варгийн өвсөнд бүдэрхээргүй хүчтэй цус сорогч байж таарах бөгөөд тэр зүгтж зодолдож адуу хүртэл манай хүнд рүү авч шидэж үздэг. Ээжийнхээ хөшөөг авах гэж мөн хайртай бүсгүйгээ хамгаалах гэж тулж байгаа Линкольн бүх хүчээ дайчилсан байж заналтайснаа хөл дорон оруулж чаддаг. Барц толгоогоо завчуулахынхаа өмнө Аврам тандаж танаа найз Генри чинь бидэнтэй адилхан цус сорогч шүү гэж хэлээд амжина. Мэдээж энэ үгнийхээ араас тэр амьд ганц хоёр өдөр өнгөрсний дараа Линкольн багш найз дараг Генригээ яг хүний цус орчихсон зогсож байхад нь очиж уулцсан. Тэгээд манай хүн шууд л сүхэн гаргаж яриад ямар ч эргэлзээгүйгээр нэрийн хуудас болсон завчльтаа хийх гэж байтал Генри миний хэлэх ганцхан үгийг сонсчихоо гэж түүнес гойдог. Олон он жилийн өмнө Адамс Генриг ихнэртэйгээ цуг явж байхад нь олж очиод хайртай бүсгүйг нь хороогоод манай хүнийг вампир болгочихсон юмсан ч. Генри босч ирээд Адамыг хороох гэж оролддог боловч цус сорогчд нэг нэгнээ хорооч чадахгүй болохоор манай хүн юу ч хийж чадалгүй өнгөрсөн хэрэг. Үүнээс болоод тэр ерөнхийдөө Линкольн бэлдсэн болж таардаг. Маш удаан урт тэгээд бас өрөвдөлтэй төгс сонссон Аврам найзыгаа хороолгүй л тэгээд яв. Тэгээд гертэн эргэж ирээд хайртай Мэридэг гэрлэх санал тавин хурман хийцгээдэг. Хэсэг хугацааны дараа Адам Барцыг нас орсныг олж мэдээд түүний өшөөг авахын тулд гертэн үдшилэг зохиож Линкольнд өрлөх юм бол. Джошуа түнд энэ өрлөхийг авчирдаг. Уильямыг тэдний барьцаанд байгааг мэдсэн манай залуу Джошуа тандаж надад туслаач гэснээр тэд хамтдаа Нью Орлианс руу хөтлөн. Линкольн тэнд очингуудаа шууд цус сорогчдтой дээрд ороо ороод эхэлдэг. Энэ бүхэн Джошуад үнэхээр аимшигтай санагдах учраас туслах гэж очисон хөөрхий залуу өмдөндөө тусаагаад тэндээс зүгтэн одно. Аврамч ганцаараа гэдгийг мэдээж бүх хүчээ дайчилн тулддаг ч гэсэн хитрхи хүчтэй цус сорогчтой таарсан учраас яалтчгүй дийлдэн тэдэнд баригдана. Адам Видомо 2 Линкольн тандаж чи найзыгаа Аврамаар байвал үзэл бодлоосон ухраа гэж тулгана. Линкольн ч тэгж чадахгүй гэж ихсэн гүрийгэд хэвтэж байтал нойтон өмдтэй Джошуа бүксөв байдгаараа чангалчихсан морин тэрэгтэй тэдний байшин дайрч орж ирээд Линкольн Уил 2-ыг авардаг. Тэд нөгөө байшингаас гараад оргож яваа боолуудын хоргодтой сүмд ирж тэндээ нуугдна. Видомаш тэргээр манай хэдийг хайж ирэх боловч сүм рүү орж чадалгүй явдаг. Гэртээ эргэж ирээд Линкольн анчны ажлаа болж улс орныхоо төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэхээр шийднэ. Энэ зам нь манай залууг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч болоход хөтөлдөг. Ингээд хэдэн жилийн дараа тэдний улсыг хоёр хуваасан томоохон дайндагдна.
Хойд өмнөд Америкчууд хоорондоо алдчих. Энд танд өмнөдийнхэнд хүч нэмж цус сорогчд тэдний талд ордог. Үүний үр дүнд энгийн иргэд маш ихээр өрөгдөж манай ерөнхийлөгч гэсэн хүн байдалд ороод ирнэ. Улс орны байдал хямрсан энэ үед Авраам Мэри хоёрын голоос хөөхөн хүү мэндэлдэг. Түүнийг Виллиг нь. Нэг өдөр хөөхөн хүүгийн өрөөнд Битома цэвэрлэгчийн дүрээр ирдэг. Мэри сэж бүхэн цэвэрлэгчийн хажуугаар зөрдөгчэйсэн нэг ихэн бодолгүй өнгөрч хөн. Хөөхийн хүүг цэргүүдээр нь тоглож байх хооронд нь Витома түүний гарыг хадчихсан байж таардаг. Хэсэг хугацааны дараа Вилли их үндэр өвдөж ухаан орохгүй байсаар байгаад нас барна. Линкольнч хэн үний ард байгаа гадралцсан сууж байтал түүний өдрийн тэмдэглэлийг үнссэн Мэри чамаас л болж хүмүн биднийг орхичглоо гэж уйлаад ороод ирдэг. Үүнээс болоод тэдний харилцаа хүндэр. Үүний ардуур харин Адам өмнөдийнхэнтэй холбоогоо улам зузаатхан цус сорогчтой их хэмжээгээр фронт руу илгээж эхлэн. Цус сорогчтод угаасаа бууны сум нөлөөлөхгүй болохоор тэгээ дээрэс нь үнгүй хоолтой болохоор тэнд байхдаа ер нь л тэд дуртай байна. Түүнээс эргүүдийг цус сорогчд ядах юмгүй хомроглон устгаж байгааг мэдсэн Линкольн яах учраа олохгүй хоол идэн сууж байгаа гартаа мэрсэн мөнгөн сэрийг олж арддаг. Үүний дараа тэр айл болгоноос мөнгөн эдлийг нь хураан авч бууны сум жад хутга болгон хайлуулах мэргэн санааг олно. Тэгээд үнэнч туслахуудаан үнийгээ хэлж цэргүүдэн ажилтанд оруулдаг. Энэ хооронд Жошуа Витоматай уулзаж амжна. Тэр олон жил нөхрөлсөн найзаасаа уруу цус сорогчдод яг аль замаар мөнгөн сум жад хотгонуудыг тээвэрлэх талаар хэлчихдэг. Мэри харин бяцхан хүүг нь гэрийнх нь бүх зүйлийг санагдуулаад байгаа учраас тэндээс явж байгаа талаараа нөхөртөөнд дуулна. Тэгээд оройн нь хотоос туслахуудаа гарч яваад Витома Адам хоёртой таарчдаг. Нөгөөдөл нь тэднийг дайнаас улаад дөрвөж байгаа хүмүүс байна гэж ойлгон нэг их ач холбогдол өгүүлгүйгээр хажуугаар нь зөрж явна. Гэтэл ягаад ч чимбэ цус сорогчдыг өнгөрсний дараа модон дунд нугдж байсан хэдэн зуун үйлчлэгчнэр ачаахан бариад гараад ирдэг. Линкольн, Жошуа, Уильям гуравтай цуг мөнгөн сумнуудыг нь галт эргээр хүргэж өгөхөөр Генри явж байна. Тэр нөгөө хоёртой хандаж Жошуа биднээс урвчсан юм биш үг гэж хэлдэгч Линкольн түнд итгэдэггүй. Ингээд хоорондоо маргалцсан байж байтал цус сорогчд манай хэдийн хэдэн талаас дайран орж ирдэг. Үхэл амьдралын тулаан биш улс орны ирээдүйн төлөөх тулаан энэ мөчөөс эхэлнэ. Цус сорогчдын ахлагч Адам манай хэдэ үзэлцэж байх хооронд түүний ихч Витома галт эргэний явж өнгөрөх модон гүүрийг шатааж байдаг. Адам тулааны дундуур манай хэдийн тээвэрлэж яваа хайрцагнуудыг нээж үзнэ. Гэтэл тэнд нь мөнгөн сум биш зүгээр л хэдэн жолоо байж таардаг. Адамын өхөн хатан араас нь гүйгээд байгаа мөнгөн сумнуудыг нь Мэри үйлчлэгч нараа дагуулчихсан зөөж байна. Анхнаасаа л хуурцнаа мэдсэн цус сурагч уурандаа Жошуаг хороочхоно. Яг энэ үеэр гал тэр гүүрнээс унаж таарах бөгөөд Линкольн энэ үеийг овчноор ашиглаж мөнгөн цагны тусламжтайгаар Адамыг цааш харуулдаг. Тэгэд манай хэд Генригийн тусламжтайгаар галт тэргнээс амьдмент гар чадна. Маргааш өдөр нь Мэри мөнгөн сумнуудаа фронтод хүргэж өгч байгаад Витомаг тэнд олж харддаг. Тэр өөртөө өөрхөн байсан бүг шүүрч аваад дотор нь хүүгийнхээ хамгийн сүүл тоглож байсан сэлмиг хий цэнэглээд Витомаг гүйж ирэх яг тэр мөчөд буудан унгаа. Мөнгөн сумтай болсон цэргүүд дайсна ядах өнгөдөлч цус сорогчдыг устгаж чаддаг. Дайны үйл явцч манай тал руу эргэж Линкольны ажилч урагштай байна. Ингээд бүх зүй сайхан болсны дараа Генри хуучны ант дээрэ дахин нэг удаа хурж ирдэг. Энэ үйл явдал Линкольныг театр явж жүжиг үзэхээс өмнө болตก бөгөөд Генри найзтай хандаж би чамайг вампир болгоод өг. Тэгээд үүрд хамттан байцгай гэх боловч Авраам татгалцсан хариуг. Ингээдтэй тэр надад хийх ёстой зөндөө ажил бий. Хүний амьдрал энэнд хангалттай гэж хэлдэг. Олон олон жилийн дараа одоо цаагүй болоход Генри яг л хуучны төрхөөрөө Линкольн шиг анчин бэлтгсээр л байна. Зэг энэ түрээд энэ удаагийн кино тайлбар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзлаа. Түр баяртай.